Цаг үеийн нөхцөл байдлаар холбогдуулаад Монгол улсын шадар сайд улсын онцгой комиссийн дарга уриалга гаргав юм. Манай улсын нийт нутаг дэвсгэрийн 70 орчим хувь нь зуудын эрсдэлтэй байна. Засгийн газраас малын хэвэг тэжээлийн хангамжийг нэмэгдүүлэх үүднээс хэвэг тэжээлийн экспортыг төр зогсоож, ойрын хугацаанд улсын нөөцөөс малын тэжээлийг хөнгөлөлтөй үнээр орон нутагт нийлүүлэх бэлтгэл ажил бүрэн хангагдсан байна. За мөн гурил тэжээлийн үйлдвэрүүдийн тогтвортой үйл ажиллагааг дэмжиж, дотоодын хэрэг тасралтгүй хангахад онцгойлон анхаарч байгааг мэдээллээ. Цагуур орчны шинжилгээний газраас хамгийн сүүлд гаргасан зуудын эрсдлийн үнэлгээгээр энэ жил Монгол орны нийт нутгийн 70% өндөр эрсдэлтэй гэсэн үнэлгээ тооцоолол гарсан. Зууд гэдэг зөвхөн хөдөө орон нутгийн иргэд малчид, тарилчдад хамаатай асуудал биш юм аа. Мал аж ахуйн салбар бол Монголын эдийн засгийн нэг бол тулгуур баг юм. Сүүлийн жилүүдэд тохиогоогүй шилэн зууд хэмээх байгалийн давагдсгүй хүчин зүйлтэй нүүр тулгараад буй малчин төмнөө бид энэ цаг үед бүх талдаар дэмжих учиртай. Монгол улсын засгийн газраас өвлийн бэлтгэл бэлэн байдлыг хангах, зуудын эрсдэл хор уршигийг бууруулах чиглэлээр холбогд гарах хэмжээг цаг үеийн нөхцөл байдлаар уялдуулан авч хэрэгжүүлж байна. Өвлжилт хүндэрсэн аймаг сумдад үс тэжээлийн нөөцийг яаралтай бүрдүүлэх, дотроор яваа малчдад эмнэлгийн тусламж үйлчилгээг, мөн мал мах худалдах нийлүүлэх ажлыг эрчимжүүлэх зорилгоор орон нутагт санхүүгийн их үүсвэрийг шийдвэрлэж, явуулын худалдан авах цэгүүдийг ажилуулах зохион байгуулалтанд ороод байна. Буянт мал сүргээ зуудын эрсдэлд оруулахаас урьдчилж, ангилж, ялгаж эдийн засгийн хөвлөлтөд оруулах нь чухал гэдгийг малчин түм маань ойлгож, мал мах худалдах нийлүүлэх ажилд аймаг орон нутаг аж ахуй нэгжүүдтэй хамтран ажиллахыг хичээнгүүлэн хүсэж байна. Зуудын эрсдэлт нөхцөл байдал цаашид хүндрэх төлөвтэй байна. Энэ цаг дор тулж ирсэн гамшигын эрсдлийг туулаад гарах Монгол төмний эв санаа нэг гэдэгт би бүрэн итгэж байна. Нийт монголчууд малчин төмөнтэйг хамт байж сэтгэл итгэлийн дэм мөхөж бүх талаар дэмжин туслахыг уриалж байна.